За улсын хурлын дараа эрхэм гүшүүдэд Монгол улсын засгийн газраас 2023 оны 5 дугаар сарын 26-ны өдөр өргөн мэдүүлсэн агарын хөлгийг хууль бусаар булан юу юм? А? Оо за уучлаарай. За. Улсын хурлын дараа эрхэм гүшүүдэд Монгол улсын засгийн газраас 2023 оны 6 сарын 6 дугаар сарын 6-ны өдөр өргөн мэдүүлсэн Олон улсын иргэний нисхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг сойрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх асуудлыг улсын хурал 2023 оны 6 дугаар сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэж Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-гийн 14-ийн 3 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын шилжүүлсэн. Хууль зүйн байнгын 2023 оны 6 дугаар сарын 20-ны өдрийн хуралдаанаараа эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Инкуир хуулийн төслийг хууль санаачлагт нь буцаахан зүйтэй гэсэн зарчим зүйтэй саналыг томьёолон гаргасныг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээд дэмжсэн болно. Олон улсын иргэний нисхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг сойрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдэд олон улсын иргэний нисхийн эсрэг хууль бус үйлдэлтэй тэмцэх тухай конвенцэд нэгдэн орсныг сойрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулах талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.